ажиллах болж байна. Хүлээд явахгүй. Цаг сайхан болохоор хүм малын сэтгэл санаа тэнийгэр сайхан юм аа яриж. Харин тийм ээ. Ундраа. Би чамайг хараад л багт. Чи минь улам л хөөрхөн болоод байна. Онцэг өнгөрөх тусам, цаг минут өнгөрөх тусам, секунд дойл өнгөрөх тусам чи минь улам үзэсгэлэнтэй болоод байх юм аа. Энэ юу нөх вэ? Энэ хайр их уу? Тийм ээ, хайр их аа. Пэ юу болчих вэ чи? Саяхан энэ 3-4 алхамын үн цаанд л хүнийг янз бүрээр дормжлоод яваад байсан. Хоёр алхаал сайлаад унах яагаад байгаа юм? Эмэгтэй хүний судсыг барихад амархан гэж. Ундра. Амьдрал сайхан биш. Анх нэр чи витэр сууж яснаа эргээд бодоход мөн гоё дорсон ч шүү. Тийш дээ. Чи намайг юу гэж бодсон бэ? Миний өгшин чи би чамайг одоо сумын начийн санаал суулсан шүү дээ. Би ч бас залуудаа бүхийдээ тэ бүх явсан юм шүү. Тийш дээ. Давж ил үзээгүй болохоос биш. Тийш дээ. Эдтэй тэгтээ сумын төвөр аавынхаа 3 дэлийг давхарлж өмсчихө бол ингээл бүх хүний алхаагаар алхах гэж өгсчүүл араасараал хүүшээ манай сумд ямар улсын начи ирчихэвэ гэж шунгалтаал явчихна. Эргээл харахад би тэгэл миний ирээд ингээд газартаа шороо бужигнуулаад унаа. Бос жирдгөө байла да хөрхи. Нэр араас ч харахад гоё нэг сайхан залуу харагддаг байжээ. Гэхдээ би бас их тэнэг хүн юм аа. Энд чи заяаныхаа антай суухтай хүн чинь урдаас нь харж байгаа сууж өгөөдл ардаас нь харсаар байгаа суутсан шүү дээ. Тийм шүү нэр. Чи бас нарийн ярвэл сумтай шүү. Харин тийм ээ. Санж байна уу? Анхны болцоогоо. Сумын төвийн хоршооноос чамаа гараад ирэхдээ би чинь шууд ундраа салхинд гараа. Араас тага яваарай. Тийм шүү. Ингээл явж ирсэн чи бас овсгоо те энэгээр орж яар нүүрлүү харчих гал гомч сандрал үе энэ ямар гоё уул вэ гэл нөгөөтлөө торой дөрөнг ой энэ ямар сайхан цэцэг нарч вэ гэл ингэсээр байгаа л тэгэл чи сооцсон шүү нэрэ бас би нэрэ ядаж ганц удаа урдаас нь харсан бол энэ ч үдэд суугаач үгүүч бас юм өөр байх юм шүү үгүй тэгтэл яах вэ чи өдр сууцсан одоо сайхан байна уу үгүй сайхан хүүтэй болсноо авьяастай авьяастай дуустал дуустал Одоо өдөө зэрэгтэй сайхан тогтсон амьдрал байна. Үр хүүхэд байна. Эд хөрөнгө малхуу бас хөрхөн ботхийсэн юм байна. Энэ сайхан гоё дээл байна. Одоо ер нь дутуу юм алга байна шүү дээ. Тийм биз дээ. Гэж хөшөө. Энэ оддын ирэл гэдэг тэмцээн болох сургаар би ч ойрын үед их мөрөөдөж байгаа шүү дээ. Миний хүүч авьяас дээр чинь оддын ирэл төрүүлчихээл тэр дөрийн их хөрөн Италид нь очивол дуур дуулаал чи витэр чинь үзэгчдийн тахим цугаал хүүгийнхээ тоглолтыг үзээл наашаарс Италиудад дээлэн гайхуулаал нааш нэг аргад гал чааш аргад гал гайхуулна гэж мөрөөдөл байгаа шүү дээ хөө ямар сайн байцгаана уу? Оо сайн сайн байна уу? За би энэ ажиллаар явна. Энэ танаа сумын клуб ягаад онгоохгүй байв? Оо манай сумын клуб чи нөгөө халаалт нэрхгүйгээ таалга банзар даруул чадаад жил тойрч байгаа шүү дээ. Оо ямар баларсан юм бэ чи? Ажил боллоо ажиллаа. Одоо яана вэ тамины? Та юу хүм бэ? Оо би энэ оддын ирэлтийг зохион байгуулж байгаа хүн байна. Оо за. Ёстой. Төөрсөөр төрөлөнг бүтээр манайд ороод ирэх чи зүв байхгүй юу? За. Чи одоо сумын энэ клуб ашиглах аргагүй болоод би энэ тэмцээнийг спонсорлоод Манай гэрт энэ тэмцээнийг авахар болсон шүү дээ. Хөө одоо танаа дүү. Тий. Болж байна шүү. За танд ястай их баярлалаа ажил амжилт өглөө. Ер нь бол од болцохоор хөөхдөө бий. Яг л зүгээр ер нь энэ оддын ирэл гэдэг тэмцээнэр чинь одоо Оо за. Эний чинь од болгочмор хөөх юм байна уу юу аа? Баярлалаа. Ундраа гоё. Нас намдан да байгаарэ. Яава. Гадны нэг албаны хүн арчаал гинт талчгана дунжиг нь яагаад байгаа юм? Окей гоо та уучлаарай. Би нэг мэрэгчлийнхаа дагуу хэнийг од болгоч идэ л гэж бодоод явсан юм шүү дээ. А тэгэж бодож байгаа бол заяо. Манай суманд одоо ингээд ер нь од болчихоор гэсэн өөрсдийнхөө бодсон уусууд бол бэлдээд бөө шүүгэн болж байгаа. За тэр тунд нэг хүүвээ. Манай хүү. Эттэм авьяастай чинийстэй юм. Авьяас гэдэг ер нь баяглаасаа цаанаасаа төрчдөг юм байл л шүү. Ер нь тийм шүү. Тэг ерөөсөө ямар ч тийм Тийм за гэлээ. Зүгээрээ. Чи яаж стат болгочмаар хөөхөн байл шүү чи. За нас намбанда байгаарай. За тэмцээн эхлэх үү та. За юу нэг хэлий ингээд байр байдлаа авцгаа мэдв. За манайхан тайзаа буудгараа тэмцээн шууд эхлэе. Ээ ч одоо. Эхлээдээ. Оо ямар сайхан юм чи та. За тэгэхээр та байж тэ надад туслах найруулагч одоо надад туслаад өгөөрэ мэдв. Туслах найруулагч чи. Тийм ээ тийм ээ тийм надад туслаад өгч чинь. За тайзаа буудга. За. Аймассан байна. Ээ за болно. Ээ за болсон. За та хүмүүсийн дараалал нь оруулаа. Аа тийм. За. Ерөнхий дэше туслах нь энэ аваар суучих тийм ээ. За, ёстой сайхан эхэлж байна да. Тэмцээн чи одоо. За, эхний хүн ороорой. За, эхний хүнийг оруулаа. Эхний хүн бидний болсон юм уу? Хуайт цугсан юм уу? Энэ үчир одоо эсгийн их газар нохо хэрэггүй учраас
Энэвтэр энд юу хийж явдаг байна? Юу нохоо, нохоо од болохгүй шүү. Нохоо биш ээ. Монгол ардын зүрд зүг гэж байна. Оо, эхний оролцож ороод ирж. Хой, хой, миний дүү. Юу хараа загсаад байна аа? За, ямар тэмцээнд оролцож байгаа мэдчихэв үү? За. Мэдчихэв. Оддын нэрлэлд. Тий. Хэрвээ төрүүлэл бол од болно аа. Хойлгосон. За, нэр хэм блэ? Ариун Болд. Ариун Болд. Маш сайн байна. Ээж аавны юу хийдгүү? Ээж аавны ихэс эдний аав гэд нэг цайлгаа амтай. Ээл улс амтны адуу малыг наашин жаашин эргүүлэл тосголоод яваад байдаг гэсэн. Тэгсээ гинт алга болцсон. За. Үй яаг юм энэ өгсөн чинь хэдэн айлын адуу мал нааш яаш нь говчуулаад л тэгэл тэр хэрэгтэй шоронд орсон шүү дээ. Кочин юу нээттэй байна энэ чинь аа? Ямар юу ёк хитлийн нээдэг юм бэ? За тэр яах вэ? Ээжний үйдг юм дүү. Ээж нь гиснээс бас нэг цайлгаа амтай. Тэгэл ааваас нь ой сэтгэлснээр унсна уу яасан айл айл тачаал зовлонгоо яраад уйлаад унжаал яваад байдаг үү. За тэргийн талх болчих. Тэгэл ажиг сураг тавих нь Улаанбаатард очиод нэг нингэн нойтой хувц өмсөөл нэг дурлахгүйгээр үнсэлцгий гэдэг нэг ажил хийдэг болсон гэж улс амт яриад үгүй тэр үнэн гэсэн. За тэр яах вэ? Ээж аав нь ямар байх нь хамаа алах. Гол нь хүүхэд л авьяастай байх хэрэгтэй шүү дээ. За тэгэхээр дуу муу бэлдсэн үү? Бэлдсэн. Эдэн дуу бэлдсэн чи. Оо би олон дуу үйлцээ 4 5 дуу үйлцсэн. За. Эхлээд дуугаа дуулах уу? Дуугаа дуул эхлээд. Юу ардын намын тухай нэг дуу үйлцсэн. Хувьсгийн тухай. Тэгээ ээжийн тухай нэг дуу. Оо маш сайн байна. Багч уу? За эхэл. За. Алин ч алин чамаг уу? Алин ч яах вэ? Гэхдээ та дуулах гээд байна уу? Бүжиглэх гээд байна уу? Аян орж ирдгүй. Аа? Оо, аян ороод ирлээ. Энэ ямар амархан гарч ордог аяа вэ? Тэр чинь аа. Ээж энэ тухай туу. За. Сүний үнээр шингэсэн сэвлэг дагтай байхад мэн дууны сайхан эг шигээр бум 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 бүүэсэн ээж минь эхо эхо тэхо артын амын ээж махо. Ямар юм аа? Юу вэ энэ хөшөш? Юу илэг бодоод байсан чи хоёр дуу холцсон тууж явна шдэ ши. Харин тийм байна нэг сонирн болоод исэн юм аа. Чи яаж хэнийг дурмслох гээд байна шээ? Өөрсдөө багшаа би өөр дуу дуулчих. Өөр дуу дуулчих. За чи барагтайхан багаар чи аа маяа зүв олон шүү чи. За за өөр дуу. Өөр ямар дуу дуулах гээд байгаа юм? Зохиолын дуу зохиогчтой. Унаа дуу гэж хүн угаасаа зохиож дээ шдэ аа. Зохиогчтой дуу. За тэгээ хэний зохиосон ямар дуу дуулах гээд байгаа юм? Цэцгэн зөвлөлт камертоны матагийн. Ямар юм аа? Угаа хайгу андуурчлаа гэж уучлаарай. Цэцгэн зөвлөлт хурдын долгор юу гэнэ? Но байрсаа дэлчжээ. Цэцгэн зөвлөлт харангийн насан тогтох. Юу гэнэ чи? Энэ яах гэдэг энэ хүчтэй. Ийм хүн байж яаж урлагийн хүн болох юм бэ гэж наа. Одоо цэцгэн зөвлөлийг хэн дуулахыг л мэдэхгүй байж тийм наа. Наа цэцгэн зөвлөлийг ч мэдв. Никотоны сарамт үед дуулдгий. Ой энэ бүр толгой эргүүлээ ажиллах юм. Болооч өөртөө дуулчих. Өөртөө дуулчих, өөртөө дуулчих. Юу дуулчих вэ? Зохиомлолт дуулчих уу? Тэр чи одоо ямар дуу байдгийг аа? Зохиомлол. Гэхдээ зохиомлолт гэдэг чи ямар учиртай байдгийг? Ноо. Зохиогч байхгүй. Аа? Зохиогч байхгүй. Зохиогч нь хайц. Битгэхгүй. Хүмүүс тгсэн байж дуулаа л гэдэг. Тгсэн бай зохиомлол. Зохиогч нь хайц. Бүү минь. Зохиогч нь юу вэ? Аа байхгүй гэж юу? Зохиомлол ер нь байхгүй. Энд чи аимшигт дууд болох гэдэг нь үгүй юм чинь аа. Яг өөр дууд болох уу? Арай өөр дууд уулаа. За за. Ахан наатаас нэг жийхэл явчихлаа шүү. Хайрын тухай дууд болчих уу? Оо тэргэл гоё болж байна. Ашанти 18. Болж байна. Чин сэтгэлийн үнэн хайраа чинэлгээлийн охин төгс юм аахо гэнэн цагаан цайлгын сэтгэл гэртээ нэг удаа түүнийг хүрсэн юм аахо эхо эхо аршанти 18 хо энэ юу вэ хөш та яах гээд байна вэ та хэнийг дормжлоод байна вэ аршанти 18 хо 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 гэж дуусгах нь чи юу яачих вэ эсвэл би өөрөө цохиосон дуу дуулчих уу Чи бас өөрөө дуу зохиох уу? Зохиод гин. За яг хөө тэрий чинь сонсон юм дүү. За. Тэр нь бараг шулуухан байлгүй. Зохиосон дуугаа дуулах уу? Үгийг ариун болт, аяыг ариун бол, дуучин ариун бол. За бити галзуураад угаа. Эхлэх үү гэж. Эхэл.
Ихч хоньо гараад үлдэхдээ намайг од болоод эргээд явуулсан да. Би суманд ирээд од болох гэсэн чинь энэ ах намайг од болголоо. Да бити солиороод байж. Чото яах гээд байгаа чи? Одоо дуугаар найраад байгаа муу яагаад байгаа юм бэ наа? Гаргаарч. Чи бүтэхгүй нэ чи гар. Түл юу яач л та? Дуунууд ердөө болохгүй нэ, нэг л болохгүй нэ. Юу яач го бүжгээ үзүүлчихв. За дөрмийн дага бүгдийг үзхээс арга байхгүй. За бүжгээ чи үзье мэдв. Энэ ясла бүдлэний хөрөнгө байна шті энэ юу. Бүжгээ эхлэх үү? Эхлэх хөгжин байхгүй өөрөө айлчихв. За одоо тэгээ, одоо тэг. За ингээл эхлэхдээ ингээл амар цогсож байгаа байхгүй. За ингээл цогсож байгаа ингээл арч амар олон хүмүүс өөдөө сараал. Тэр нөгөө төч ингээл гараа өргөдөх байхгүй. Энэ одоо бүжгэх гээд байна уу? Үлгэр ярих гээд байна уу? Тэгэл гараа өргөжсэн чинь гинт тесрээд Штоса? Чи яах гээд байна вэ? Чи хиний бүжгийг бүжгэлж байна вэ? Америкийн алдарч байна би а? Наа чин Америкийн нэгдсэн улсын алдар дуучин Алла Фого Чавагийн биш ээ Майкл Джексон. Гаргач гар чи гар чи гар чи гар чи гар аа манай хотын намайг хүлээж байгаа чи гар чи тэнцэг за би өөрөө гаргаж шүү чамаа би өөрөө гаргаж шүү чамааг аа үгүй гарахгүй юу та гарахгүй таныг ингэ гаргаж чи төө таныг та гараа я та гараа би өөр юм үзүүлчихэл та үгүй таныг огт үзэхгүй та гараа энэ ястор гарна ястор гэжтэн та хоодоогоо өөрчлөөд охин байхгүй та гараа Оо хатаа шингэрүүлж ирээ. Аа гэж би. Гар гэж ирэв би чамаг. Хэрвээ гарахгүй энэ тэмцээний суу зогсоолоо. Өө та. Өө тасаад ах байхгүй. Өө тасаад ах байхгүй. Та гар. Гараа. Гар. Гар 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 гар. Хүчин юу гэж яваа юм бэ чи? Аа? Та нар битий дөргиод хүн амьтантай зодоо нүдэ хийгээд бай. Зүгээрээ шүүгчээ. Эднийх гэж хэдэн удмаараа манай малыг малж ирсэн айлын хөвгт. Энүүд нэг анхаарлаа битгий хай заяа. Олонд энэ одтой энэ эрэл тэмцээнд л хүчи аяга хэрэгтэй шүү дээ. Тэр хүн хөөе зүрх зүрхчлаа. Дараагийнх нь. Ба дараагийнх нь. Айн нэг шүтний чигдэл үршиг нөхөрч юу вэ гэж. Энэ үхрийн давсаг шиг юм чи ямар амар хэмнэлтэд орж ирж байна. Тэгвэл хэмнэл байна аа. Хэмнэл байна тий. Та нарт би нэг юм хэлье. Яг үн тий хэлэх хэрэгтэй шүү дээ. Яахаара та нар вэ шүү дээ. Тий бид нар яа. Тэр хаа холоос. Тий арга холоос ирж. Олон даваагүй вэ даваад аа. Аа даваагүй. Зов зүдрээд. Зов ядарч байгаа. Та нарын төлөө. Тий бидний төлөө л ирж өөр. Учир зүг нь олох гээд. Тий учир зүг нь олох гээд байж байгаа бид нар ингээд байж байгаа юм. Буруу багхгүй тий. Яг энэ юм чинь бол яг эцээ эцэгтэй яг энэ зүг багтай бид нар бол яг ч зүг зүрэй жоох юм чинь өөр ор би ярих юм а өөрөө ярья за уучлаарай хаа холоос тийш та хаа холоос юм учир зүг та яах гал байна вэ энэ энэ хатан дотор цууратай сууж байгаа юм шиг байх юм а за уучлаарай би бас сэтгэл хөдлөө ёо ёо би танаас хоохот та битгий инээд хүү байгласаа тэгээ энийгээ сурцээ. Цаа нөхдөөд мөн аа. Тийм шүү бид нар ингэ зовж ирж байгаа мэдв үү? Олигтэй үзүүлэхгүй бол дими шүү нөхдөөд. Яг дими байхгүй яг дими шүү. Яа гэж байна. Эхэч. Эхэл. За ингээд одтой ирэлд орж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд намайг одоо тэнцүүлэх гэж байгаа шүүгч танд баярлалаа. Үгүй юм дураараа юм аа басна. Намайг даваа гэдэг. Даваа? За дуугаад бол даваа. Яа! Пика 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 баа! Миний нэр даваа, олон уулын даваа, давааны цат даваа, хамар даваа, гацсан даваа, айцсан даваа, амдэрлийн даваа, цагаан даваа, загастан даваа, буурлын даваа, баян даваа. Ээ хайрхаа. Энэ ямар том том даваатай өөрийгөө зүрлэн вэ? Тий. Гүй энэ одооны хүүхдүүд биш энэ нэр мэрэ оруулаад аа. Эсвэл зүгээр юм ярьсан юм л дуу болгоч чад байгаа юм. Одоо нөгөө нэг араа жимжим араа араа бүсээ их юм болоод дуу болгох юм байна л да. Чад шít. Аа? Чад шít. Абр бэбр томар эрхэт камоцк тачк миний эч ширэн догор бас шилдэ архи хин алсан. Уа! Хэлбэн цалм тод тогро тогро дэшэ нэс нэс нэс.
Гэнэ болохгүй гэж хэл дуусаагүй бахад л болгоо хийчих юм аа. Тийш үү, яг үн тий. Тэдсэнгүй та. Айдаа та нэг юм хэлээд өгөөч аа. Би юу? Тийм ээ, айтаахан тэгээд. За уучлаарай, би танд нэг хэдүү хэлчихье заа ёо. Жүжигчин хүн, од хүн гэдэг на сцен дээр гарахдаа Педицкий гой зогсоод мимикэн гой ажиллуулаад зрителийн хамгийн арын ирээдүйн текстэд шидээд хөнгөн үй үйхэн гэгэлцэх хэрэгтэй. Би ч юм жишээ татаа жишээлбэл 1872 онд Францын нийслэл Парис хотноо болсон бухтулаан. Ой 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 юу бухтулаан бэ? Наваа зү юм ярьж гад бухтулаан л ороо явчих юм. Уг нь их гоё явж бухтулаан. За гар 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 та тэнцсэнгүй баярлаа. Гар. Гараа таана очихоо би мэдэн. За. Өнөөгийн нүрдээ чинь хитэн за угаарэдэн за. Дог өргөө дээр шидэн за. Шидэн шидэн за. Өшөө илүү сэтгэн за. Тат нуухц энэ их авьяастаад хүнд танигдлаа за. Таны толгой дээр би залхуур хагалнаа за. Гараа чамаг би од болох юм чи харна за. За. Зүгээрээ зүгээр ийм энэ залуу ийм өчтэй. Манай нэгдлийн хэдэн хонь малыг малалдаг байхгүй юу? Би саяын тоолоогоор гинт баах хонь дутаагаад яас нэг мэддэхгүй. Одоо харж байгаарай. Цагдаа байна шүү дээ. Ингиж авч яваад ийм газар авчих гэж байна заа ёо. Ийм газар. Эн хүний юм уу ямар сүрхий дүрсэлж үзүүлдэг юм бэ? За хэлаалаа танд. Дараагийнх нь. Дараагийнх нь. Оо. Оого. Найз нь энэ оддын эрэл тэмцээний одоо шүүгчийн бүрэлдэхүүнд орчоод ачаалал ихтэй байна аа. Ороо танахаар очий. За юу харьж бай. За очил тоглоё. За сайхан амарч байна уу та? За тийм тэмцээний дүрм нь эцэг эхчүүдтэй бид нар уулзахгүй. Ямар нэгэн авилгал авахгүй ээ. Хоньны мах авахгүй ээ. Үхрийн мах авахгүй ээ. Хүүхдээ л оруулаа та. За юу за. Тий шүү дээ. Яг үн тий. Би өөрийгөө шалгуулах гэсэн юм аа. Ямар юм аа? Өөрийгөө шалгуулъя л гэж. Одоо. Одоо та. Одоо бидний үйд ч одоо тэгэл энэ од мод болгодог юм байсан бол бид бас үзээд алдах байлаа л да. Гэхдээ тэгээ одоо энэ бидэн цайхаа од болгодог усууд хэлчээд байна. Хэрвээ болохоор бол бас нас байна. Хүнэрийн сони юм амьдрал гэж. Одоо энэ манай энэ өвгөн од болчиход Улаанбаатар руу ингээл яваад өгөх юм байл та. А би эндээ байрандаа үлдээд амьдрал ингээл үргэлжлэе. Ийл байх юм байна л да. Ер нь бодоод. Тэр яг хоёо одоо нэвтрүүлгийн дүрмийн дагуу бүх хүмүүсийг үзэх учиртай. За та бэлдсэн юм байвал дуугаа үзүүлээ гэх мэт үү. За дуу. Хамтарсан юм үзүүлж болох уу? Гэ одоо бас хинтэйгээ хамтрах гээд байна. Аа энэ хүрлгүүтэй нэг юм үзүүлээ. Алин хамтарчих хамтарчих. Ямар тэнцэх штэ бушуу хамтраа гаргая. Би юу нөгөөх хийх юм уу? Аа нөгөөх гол. За зөв нөгөөх. Тэн нөгөөхөн дөхө. Төврэг шахан дарж байна. Тантай сайхан ёсон хоно орвара гоёо тэн нөгөөх байх. За дараагийнх нь. Boy. Boy, boy. За. Boy, boy. Энэ үчи ягаад байна? Boy. Хөөй. Энэ үчи дээр өвчтэй хөвшөлттэй чинь. Йоо. Оор юм үзүүлж болох уу гэж. Оо за тэгээд их. Бой, бой, бой. Чаре зүуд биш үсттэй энэ шин аа гайхалтай үнэхээр гайхалтай гоо та энийг хаанаас яаж байгаа сурч ба адуу мал арилж явах таал гантри яаве тооч мэ төрэй май сайн байна танд арай өөр үзүүлчмэр юм байгаа биш үсттэй наач димээ наач димээ тий
Гайхалтай, үнэхээр гайхалтай. Уг та над дээр юм шүү дээ. Нэг бүжиг мүжиг нэмэх юм бол удам бол гоё болох гээд байна да. Эхлэх юм бол тэнцэн шүү дээ. А тэр хэцүү юм байлаа их. Гэхдээ та оролдоод үзэл дээ яах вэ? Хөдөлгөө орохоор л одоо тэгээд. Гой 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 үнэхээр гой гайхалтай. Та ямар ч байсан манай нэтрүүлэг тэнцлээ. Баяр хүргэе танд. Баяр хүргэе. Хатан очиод хоёр дахь шаттай олоорой бид үү. Үнэхээр гайхалтай. Та чи манай сумаас хэдэн хүн авах вуулэ? Хоёр хүн авна. Оо за за зүгээр нэг нь манай хүү юм байна. Эх тийм манай хүү жав яст дэш. Аа за хүч дээ үс нэ. Дараагийнхан та яса. Дараагийнхан. Та дараагийнхан. Оо энэ хоёр гэж одоо нэг сумын төвөр нэг шороо ууж гинээс хоёр байнд явдээ. Одоо зодтолтой дугаа мó яагаад одоо тэр нь учир нь ойлгохгүй. Одоо харж байгаа ард нь хэдэн октод албагнаа л гэдэг. Айгуу тэд нар нь ороод ирэлтэй. Би нэг төрсөн сэтгэлээ хэлчихв. За болно. За яг хүүхдүүд харлаа. Та яр яг багаар ажиллах тийм анхны шатны мэдгэдэггүй харагдаж байгаа нь сайн шалтай. Авчаа. Танай командын маркетинг менежментийн ойрын 3 жилийн төлөвлөгөө юу вэ? Баггүй. Гохин.
Тэгэхээр ийм байна шүүгч. Энэ хоёрыг зүгээр энүүхэндээ гэхэд энэ хоёр чинь ядам гээд манай нутгийн нэг өгшин байдаг байхгүй юу? Ганц өгшөө. Тэр мөн өгшин зайлуул орон гэр гээд байх юм байхгүй. Эд тогшил ах уу мал хөрөнгө гээд байх юм байхгүй. Ахトゥ төрөл садан гээд байх юм байхгүй. Хэвтрийн өгшин байдаг байхгүй юу? Одоо яг гэдэг энэ хоёрыг аваа явуул тэр өгшнийг хэн харах юм? Хэн хариуцлахыг нь хүлээх юм? Аа? Яг та хариуцлагыг нь хүлээх нь гэвэл авал юу? Гэ байж л да би яг шийтчихгүй шүү дээ чи басаа. Гүй та байж л да та бити ингэдэл л дээ чи. Гүй та байж л да. Та би та гүй та ойлголтой чи. Гүй та байж л да та хоёр тэмцсэнгүү заа яа. За хүүхдүүд уучлаарай. Ар гэрийн гацгидлаар гасагдлаа гарцгаа. За манай хүүч яста манай хүү бол учиртай шүү а. За ямар ч үс дараагийнх нь үзье. За дараагийнх нь ороод ороо. Сайн байцгаана уу та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Би энэ сумын клубийн эрхлэгч улсын тэргүүний уран сайханч Алтан Шага гэдэг хүн байна. Аа. Сонир санагчлаа шүү дээ. Аа. Сонир санагчлаа. Чи сонирхоод явах вэ гэж? Аа. Алтан Шага гэсэн баха тийм ээ. Аа. Өөртөө шиг юм асууж болохгүй наад ингэртэй байгаа хотон медальч ямар өчлөлтэй юм? Аа. Энэ үү? Энэ одоо миний бүхөр төрний урлагийн их наадмаас авч ирсэн алтан медаль энэ байна. Аа. Энэ нь болохоор миний улсын тэргүүний уран сайханчид тэмдэг байгаа юм аа. Би бас энэ суманда удаа дараалан бас тоглолтуудаа тавьчихсан бас энэ суманда хайртай хөөм одоо дуугар хийчихээ. Ер нь өөрт чинь багш бие юу? Бага байгаа. Надад бас бурхан шиг сайхан олон багш нар байна л да. За одоо жишээлх юм бол манай сайхан гончих сумлаа багш маань байна. Жансан нор багш маань байна. Хайд багш маань байна. Зангад багш маань байна. Цагааны цэгмэл багш маань байна. Нямын цэгмэл багш маань. Ой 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 шагай шагай шагай. Чи сумын төвөөсөө холдож үзээгүй хизээдээ тийм олон багштай болчих юм бэ. За яах вэ? Телевизрийг хараад багш нарыгаа л гэж бодохгүй юу ямар? Аа за тийм байлгүй тийм нэрэ. Бүүр сонир санагчлаа хэвчээ. За тэгэхээр өөрөө юу урд нь дуулж байсан тийм дуршлаг бий юу? Бага бага би сум орн утгатай бас удаа дараалан бас тайлан тоглохдоо би өөрөө тавьж ирсэн л да. За одоо нэр дурдах юм бол одоо би хавтгай цагаан уулз гол мөн гэдэг тоглолтоо тавьж байсан. Аа бодонтой юу буурлахор боо одоо огдтой тоглолтоо тавьж байсан. Бас би дуу битэрийн өнгөрүүлсэн 20 жил гэдэг тоглолтоо тавьж байсан. Хамгийн сүлд би яах уу гэдэг тоглолтоо тавьсан. Хэ, ташагай. Чиний тэр бодонтой юу буурлахор боо гэдэг тоглолтын чинь нэг ч хүн үзээгүй чи бүр шатаа үсттэй. За тэр ямар хамаатай тэгээ хамгийн сүлд чинь тэр яах уу гэдэг тоглолтыг сумын клуб бэлэг пиг үтсэн шүү дээ чи өөрөө за чи бол би тэрий чи мэднэ ихсээ шүүгчээ тэр тоглолтыг наадмын өдөр зарлцсан тэгээ тоглоно гэж ирсэн байлээ л дээ хүмүүс ч мдэггүй байсан тэгээ нэг наадмын өдөр хүмүүс ингэ цингэлдэх рүү яваал бүхөө үзнэ гээл сүлийн даваа үзнэ гээл сумаараа ингэ л явж ирсэн гид бүр асгасан баг бүр хуунгаар асгаж байгаа юм шиг тэгээд хүмүүс ч л аль онгорхоо нас юу хаваа нэ одоо сав хаваа нэ нэтрэгээ шугалдаал явчих тэгэл гүд чи клубын хаалга делегат байхгүй тэг клуб бүр ингэ сумаараа ороо явцсан Би тэр донд нь байсан амьд хүн би мэдлгүй явах байт. Тэгэл ингээд орчоод цонхмохоор хараад байл бороо юу болж гэнэ вэ? Хизээ зогсох нь бүх яана энэ ээ гэж байсан чил урд нэг хүн талбагнаад байсан чил энэ хүн дэр яах уу гэдэг концерт тоглож байсан ухаантай юм байлээ л дээ. Тэгээ би боддог байхгүй юу? Тэр концертын сумынхан пиг үдсэн гэхүү зүгээр борооноос төр зүгээр хорогдоод тийм дайрлага дайрсан гэхүү. За бас мэдхгүй юм байна. Тийм бол бодохдоо зүгээр дайрлагаар л энэ хүний аз таарсан л гэж ойлгоод байгаа байхгүй юу? Ер нь дайрлага шүү дээ. Ер нь яач аль ч үнцгэсэн. За за. За ямар ч гэсэн үлчгэл үдсэн. Багшаа, наад түний чи манай сумынхан ер нь юу гэж дуудаг та мэдхгүй ер нь. Үгүй ээ. Наад түний чи манай сумынхан шорго хөрлөө гэж дууддаг шүү дээ. Тийм баха мили хажуу нас шуургаад байсан шүү. А тэр яг уу за энэ дотоод асуудал яг уу. За дуу бэлдсэн үү? Бэлдсэн бэлдсэн. За дуу гэж сонирхъя. За ингээд би Монгол улсын гавьяат жүжигчин Төмөр Батрын өгшийнхаа дууг дуулах дуртай хөөн. За ингээд багшийнхаа нэгэн сайхан дуугаар ая дууны цэнхэр хадаг өргөё. Ингээд улсын тэргүүний уран сайханч Алтан Шага. Самбаано на батрме Самбано Дамбатрмен Баярла. Улсын тэргүүний уран сайхач Алтан Шага. Болж байна. Гэхдээ чи вэшний арай нэг орчин цагийн дууд бол чадах уу? Жишээлх юм бол нөгөө нэг шүний 12 болж хот нойр слоч байдаг юм аа. Аа, наад үгүй чи өөрийнхөө стил дуулаад болж болох уу? За яг уу сонирхъя. Аа, за за. Шинэ ганун хоёр цаг болж хотноор сноо шилэг дуу бичих цаг минь нэг төнгөрч самбаано ой хоо хоо үчи яаж байгаа чи яаж байгаа юм бэ би чамаас юм асууж байна монгол хэлээр хүн асууж байна
чи энэ улсын чанартай уралдаан тэмцээнийг юу болгож байгаа юм бэ чи? Чи шалгалтыг чи ингэж өгд юм уу? Та суудаа? Та ч гэсэн шалгалтыг ингэж авдаг юм уу? Чи өгж байгаа чи та бостоо? Та шалгалтыг ингэж явахгүй суудаа? Та нар битгий ингэж холион бантан болго мэдв. Чи бол гүн Стамбулд орсон байна. Та бостоо? Та өөрөө суудаа? А за за. Юу болж байна чи сүлдө загнах шиг дээ. Өөр дуу байна. Бага бага. Танай суулж би юмгүй байдлаар ороод байна шүү бас аа. Уучлаарай. За ингээд би Жорныхоо ганцхан дагд уулъя. За ингээд би Монгол улсын гавьяачуу чигчин Төмөр Баатар өгш хаад улс нэгэн сайхан дугаар Айдууны цинкэр хадаг өргөё. Ингээд улсын тэргүүний уран сайхаж алтан шагаа. Бүхийн Янжимагийн нарны малгай гоогод ирчих. Улсын тэргүүний уран сайхаж алтан шигээ. Үгүй нэр шүүгч ээ. Аа. Энэ хүүхдийг дэмжиж байхтал явахгүй маа нэр эс. Оо та яаж дэмжчихвэ? Оо би чи сая бүжиглээ, дууллаа, юм юм л боллоо штэ. Энэ харах царайны энэ хүн бол урлагийн хүн биш ээ. Чи дуучин биш ээ. Аа яг штэ. Энэ хүн бол харваас доктор гэж байхгүй, доктор гэж хонгоо. За, за тэгэхээр шүүгчдийн зүйл ингэж үзэж байгаа болохоор таныг тэнцүүлсэнгүй ээ. Аа? Та тэнцсэнгүй ээ. Тэнцээгүй юу? Тийм ээ. Оо за за. За яг та намайг голж үйж бол мэдв. Урлаг намайг гологоо юм шиг билэгч. Чи юу ярих гэдэг чи? Юу яриад байгаа юм бэ? Юу яриад? Юу яриад яагаад байгаа юм бэ? Юу яриад байгаа чи? Чи юу яриад? За та битээ дагаад дарвиад байна. Үгүй энийг тоо биш голломс нөхөр чи яах нь вэ харин аа? За шүүгч. За юм дуусах. Шүүгч. Одоо манай хүү үлдсэн. Одоо манай нэг бас танаа хүү байгаа үү? За тэр чинь сонирхолтой. Тэр чинь өстэй нэр цаанаасаа л нэг авь ястэй өгөхтэй. Юу ипага оруулчих уу? Ипа гэдэг. Тийм, манай хүү гэнэ. За. За. Эхдээ шүүгч. Манай хөөч нэр дэндүү авьяастай та. Та ер нь үжих шаардлага байгаа ч юм уу байхгүй ч юм уу. Вэ, эцэг эхчүүд хил ам хийгээд байт юм аа. Ийсэн. Яа. Миний хөөч ороод ирлээ та. Болж байна шүү. Ороод ирэхэд тайз дүүрэхээр харагдах юм байна шүү. Нэрэл Италийн тим оперийн том дуу шиг иймэрхүү би хатаа байдгийн шүү дээ. Болж байна. Ямар гоё дослог хоолоотой болоо. Энд ихтэй биш дээ. Би хүчтэй дасгал хийрий. Оо. Оо, сайн байна. Энд ихтэй юм хурд хэр бол. Аа, най. Хурд бол сайн байна. Тэгвэл 34 үйлдэл хийн шүү дээ. Өөх. За тэгэхээр ямар ч байсан дуугийн сонирхох юм аа. За. Миний хөө яа амжилтээс аа энэ аав нь хэний юм байна л да. За миний хөө үзүүлэн дээ одооч. Пайлгэрт мисан гас хүтээ. Батмаа мэсэн ми суултон. Пайл гөрөтэн дээр бичсэн. Бачид битний хайтай ортон. Нээцөтэ ийлээ. Надаг гисэн отон до зочлоорэ. Хүүхдүүдээ хүүхдүүдээ ийлээ. Түсэл тацсан мэрэгтээ сонгоорэ. Яа ундра харж гинөө миний хүүгийн энэ байглаас саяасан энийх авьяасын өмнө шүүгч шокнд орлоо. Шүүгч ээ энэ вий сая юу үтчихвэ тавнэ аа. Энд чинь яах вэ цаанаасаа төрцөн амтан байхгүй юу та? Миний хөө энэ шүүгч шокнд ороод энэ өөрөөгөө яхад дарж тогөл заяа. Хой миний төө ахын ээж ав хоёрын чинь сэтгэлийг бас бодоод байна аа. Хөөе та баяжте. Наад гар хөлөө нэг ингэж мингэлгүйгээр наа гараа ялангуй хөдлөхгүйгээр нэг дуулах арга байна уу танд аа? Оо та төгөл надад тэгж нэг гийгүүлээч аа? Аа миний хөө ямар чадахгүй гэх юм биш. Тэгэл гараа хөдлөхгүй дуулахгүй юу?
цагаан баган бамрууш тавдын надж бэн тигэн тузи бүсэн дээр өмөгдий га яра. Ундра харалта шүүгч хоёр дахь удаагийн гүн шокнд орлоо. Шүүгчээ. За тайван байл та. Энд чинь цаанаас баяглаас төрсэн авьяас. Яахад байгаа бэ? Яалтай ч үлээ дээ. Ээ бурхан минь энэ юу болоод байна вэ? Миний хүл дуулаад байна шүү дээ. Биш миний төө. Би энэ аав ээжийн чинь сэтгэлийг бас их бодож байна да. Уу та наад хөлөө ядаж хөдлөхгүй дуулах арга байна уу? О тэгвэл та тэгж нэг гийгүүлээд өгөөч намайг аа. Аа миний хүү ямар чадахгүй юм шөлөө хөдлөхгүйгээр дуулах юм уу нэг шөлөг өсчихгүй юу? Ямар чадахгүй. Урын санд нь их юм би. Бүр алиг бүм бүг бороо тишээ өнхөрдөг санаа намайг хурдуудаг жамаа гатаа хилнэ. Аа. Шүгчээ шүгчээ. Та таймшираач. Хүн нэр ингэтлээ баярлна гэж бас байдгаа за таймшир таймшир. За шүгчээ. Ой. Бач. Арабар белцохэлик. Ногэ. Пасн мохонго. Үнэхээр гайхалтай. Тийм ээ. Би энэ олон жилийн туршид ганцхан энийг л хайж явсан байх шүү дээ. Тийм ээ. Би энэ олон жил зөвхөн энийг л мөрөөдөж явсан байх. Би олон жил энийг л биширэх ёстойгоо одоо л ойлгож авлаа. Дөөмөн чи энэ дуйлам хорвоог уйрлан дуулж яваарай. Зүтгэн хавц сүрэн
Бол интертаймент нэгдлийн заграл Жүжигчин соёлын дэргүүн Дорцсорон Шинэ продакшны жүжигчин соёлын дэргүүний ажилтан жүжигчин Ондорба Шинэ продакшны жүжигчин соёлын дэргүүн жүжигчин Гүрдэ Жүжигчин нэргүй Жүжигчин гамба Жүжигчин могий Дуучин урна Жүжигчин отго Жүжигчин бидгүү Жүжигчин алдарма Жүжигчин алтын шага Жүжигчин байда Шинэ үе бүжгийн хамтлаг Манай тогтгийг тайцна найруулан тавьсан Монгол улсын соёлын дэргүүний ажилтан жүжигчин Боё Манай тогтгийг хамтран зохион байгуулсан Абу компани хамт олон баярлаа Баян өндөр сан хадгалан дээдний хорчооны хамт олон баярлаа Кристал сабаны хамт олон баярлаа Эрхэм хүндэт үүдэгч та бүхнийг Хүнээн хүндэтлэн ясалсан Монголын хошин урлагийн